Монголын сууц өмшгчдийн холбоодын дээд зөвлөлийн тэргүүлэгчдийн 2014 оны 4-р сарын 1-ний өдрийн 6-р тогтоолоор оршин суугчдаас сурах сөөхийн төлбөрийн тарифыг баталсан байдаг. Гэтэл өнөөдрийн түвшинд энэ тарифа мөрдөж, иргэдээс төлбөр хураамж авч байгаа сууц өмшгчдийн холбоо өдрийн од шиг бөгөөд иргэдээс илүү төлбөр авдаг гэх асуудлаар иргэд бухимддаг. Гэтэл тус холбооноос мэдээлж байгаагаар сууц өмшгчдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүдийн шийдвэрээр төлбөрөө баталдаг учраас орон сууцны айл өрхүүдийн төлөх мөнгө үнийн зөрүүтэй байдаг гэдгийг хэлж байна. Тухайн суугийнхаа онцлог хүчин чадлаа шалтгаалаад нэгдүгээр, хоёрдугаар хийх ажлаасаа шалтгаалаад тухайн жилдээ буюу тухайн сард хэдэн төгрөг авах уу гэдгээ одоо бүгшүүдийн урдлаараа орсон суугаар хилцүүлээд суухын тогтоох хэвээр. За энийг хэн баталж өгдөг вэ гэхээр тухайн суухийн одоо бүгшүүдээсээ сонгогдсон эрхүүхийн удирдах цуул хяналтын зөвлөл нь энэ үн тарифа тогтоож баталж өгдөг. Тэгэхээр суух суух харилцан адилгүй гэсэн үг л дээ. Хэрэв суухийн тань төлбөр үнийн зөрүүтэй байвал сууц өмшгчдийн холбоодын дээд зөвлөлөөс тогтоосон тариф өнөөдөр ямар ч шаардлагагүй. Учир нь нийслэлийн хэмжээнд 400 орчим суухийг игнэнтэд ихтгсэн дээд зөвлөл нь нэгдсэн тарифа мөрдүүлж чадахгүй бол хин дуртай суухын үнэ нэмж иргэдийг хохирогч тохиолдол гарна. Энэ үед дүүрэг хорооныхоо суух хариуцсан ажилтан болон дээд зөвлөлд хандах юм байна. Хуулийн хэрэгжлэнээр хяналт тавьж ажиллах субъект маань бол одоо үндсэндээ тухайн одоо аймаг сум дүүргийн засаг дарга байдаг. Хорон засаг дарга биш. Аймаг сум дүүргийн засаг даргад бүрийн эрхэнд нь байж байдаг. Энэ маань нэгжийн хуулиндаач байдаг. Дондын өмчлөлийн хэдрэмний тухай хуулиндаач тодорхой заасан байдаг. За энэ шиг хандаж болно. За тухайн дүүрэг дээр үйлдвэрлэлийн хилцс гэж байгаа. Тэн дээр сөөх хариуцсан мэрэгчлэн гэж байдаг. Дээр нь бол одоо манах руу ханддаг. Манах руу гэхдээ голцоо нөгөө гişүүдтэй үйлчлэг байгуул учраас гişүүн сөөхүүд маань одоо манах руу хандаад үн тарифтэй холбоотой энэ гомдлуудаа бол хідэвлүүлээ явж байгаа. Сууц өмшгчдийн холбооны хураамжтай холбоотойгоор иргэдийн зүгээс суурин хураан авч байна. Лифт хүч ижүүргүй хэрнээ мөнгө авдаг талаар олон асуулт ирүүлж байгаа. Энэ талаар дараа дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр мэдээлэх болно.